За ингээд сайн байцгаана уу? Ирэхэн хүмүүс ноё таадаг та нараа. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр бүгнөрөө юу хийх гэж байна вэ гэхээр Totally Accurate Battle Simulator гэх тоглоомыг тоглох гэж байна. Хэдүүлээ одоо ямар юуг тоглох вэ гэхээр Challenge-ийг тоглоцгоё тэгээд энийг тоглоцгоё. За би тоглоомд орсон байна. За тэгэхээр Стрик талт маш олон дайчт цогссон байгаа харагдаж байна. За 3900 төгрөг бид нар төгсөн байна. Тэгээд за айлыг ингээд нэг сайхан харах юм бол энэ болохоор зөвхөн нөө толгоогоор дайрдаг дайчт цогссон байна. Артлаар нь ном сум харваачт цогссон байгаа харагдаж байна. За тэгэхээр бидэнд яг ямар юм бэ нөө ихлэ хөдөлөө эхлээд аа За фармерт та өвөл бол нэг тийм сайн биш шүү дээ аслаа. За эхний энэ толгойдоо дайцдаг унгаах зорилгоор хэдүүлээ нэг бамбаатай цэргүүд тавьцгаая. Гэт нэг бамбаатай цэргүүд бол эдрийг ургах хэвээр. Тэгээ артлаас нь бол бид нар снейк арчур буюу ямар хэрэг тавьчих вэ? Нэг хоёр хөгжимчин катапул тавьчих. Тэгэх юм бол эдэр гээд зүү. За эхэлцгээе. Воу. Оо би өдөрдөж байна. Йе үдээ. За маш олон хүмүүс. Ямар хурдан болоод өнгөрөм саяних. За зэдрийг тэгэх юм бол катапула асангуутаа. Тэс итрийг л цосоод тэнгэрээс дайрах юм хэрэгтэй юм да. Ма Зевс. Вэр Зевс, Зевс энд байхгүй юм уу? Зевс биш та 2000 гэнэ. Ма Зевсийг тавина бурхан. Хамгийн артал зөө. Яа. Энэ асал манай Зевс аслаа. Яа. Нүд ам бол байна аа. Тэгээд 40 дотор юм байхгүй тий. За тэгээд эхэлцгээе. Оо, итэр нас нэг өсрөө дайрчт юм шүү дээ. Оо та хэл. You wanna Zeus? Итрийг. За, зитрийг барахгүй наа тэгвэл. Зур баахан итрээс тавьчих. Умаа ингээл үз. Йоос та амар судалтай болж байна. Яа на барахгүй нэ бас л. За энийг барна гэдэг бол угаасаа бодлаа. За хэдүүлээ өөр бачнууд цэгэй. Адвенчер дээр ямар хүмүүс байгааг харцгаая. Зэ модон дээр бол хүмүүс цоссон байна. Дунгуутаа мэ. Маа. Тэгээд фармер. Яаж гоё ярилж байгаа шүү. За итэр нь болохоор одоо юу юм зүгээр жирийн артер гэдэг юм шиг тий. Зүгээр нэг ингээд зогсцдаг нац зүгээр бөөнөрөө. За нилээ хүсрэхтэй молж байна. Яа. Итэр мэтрийг харалтаа осл. Яй, артлаас. Би нэг хүнийг удирдах хэрэгтэй. Ой. Нашра та нар. Яа, манай тэр бол кэрэдж штэ хүмүүсээ. Үй. Хүрээтэр та нарыг бүгдийн зодно. Би нэг хүн цохоо утчихил да өө. За манайхан тийшээ явж байна. Bro feast үзөгчтэй бид нар ялч чадлаа. Яг юу бэлдсэнийг бид нар харцгаая. За нэг иймэр нэг баахан л бүх ямар ч олоолаа юм бтэ. За тэгээд энэ цэргүүдтэй хүч үзэхээр хаан байх болно. Ма ингээл үзье болоо. Хамгийн амар цэргүүдийг тавьсан. Дайчин болон хаан болон артлаас нь хэдэн би энэ дайч гарна ёо. Энэ яа дэ?
Аа. Энэ хамгаалт юм. Аа. Өгдөн дайр. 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 No. Оо, ямар амархан өгч вэ? Чи чи нэг арчер дотор орохгүй л. Лөө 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 лөө. Ма. Йохо, нэг нь стаймер арав. Үй, дахиж харах гэж ямар бодд юм бэ? Явя, явя, явя. Йоо, нэг харавчгаараа дахиж харах гэж бодд юм бэ заяа. Тэгэхээр ийм олон юмнуудын катапул хоёр катапул авах тал болно. За. Хоёр катапул ажиллах хэрэгтэй дээ. За, эдрийн нэгэнд нь орчихё. Йоо, тулаан би бэлэн. Let's go. Let's do it. Йоо, бист. Жинки алт байла үзвчтэй. Өвсөн дотор нуугдсан байгаа харагдаж байна. Тэг бөөнөрөө нэг юм мөчр барьцгаарцсан харагдаж байна. За, өөр энэ хавас гарч ирэх юм байхгүй үстэй те. Энэ а биш нэ. За. Идэртэй хүч үзэхээр за би Зевсийг өдөртнаа. Йоо. Зевс. О хүрдгүү гинэ. Йоо. Йоо, ганц Зевс ахтлал. За за зүхтаа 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 Зевс. Манай хүмүүсийг тэнд гусчлаа. Яа, Зевсийн цахилгаан мэсл. Ихтүү гаргаж шүү. Алдцгаа, алдцгаа. Алдцгаа үг. Зевс л бүр ямар ч хэрэггүй байна. Тэрний зүр Минотавр яа. Яа, манай Минотавр ээ. Жинка. Ёо, царамэр нас татаж байгаа ш. Ээ, дунд нь ороод зүгээр. Ёо, юу болоод? Яа, ухсан бэ tie. Йе, хүмүүс ээ. За одоо ачлаа. Ёо. Зухтаа гачаа. Иймэрхүү дэчт бол нэр үнэхээр зааж гараа хүмүүсээ харах хүн тоо хэдүүлээ яг урагшилцгаая. Тэгэх бол хүмүүсээ харах гад байна. Май харуулсан бэ? За. Лва хүрээдрээ. Баг тухай. Монгол үргэлж ялна. Би энэ хоёрын өөдөөс энэ хоёрын өөдөөс дахиад л өөрсдийг нь л тавья да. Өөрсдийг нь л тавья. Эхэлцгээе. Оо, спейсер рашлдаг. Оо! Ма. Ма. Ит. Ох, баахан юмнуудыг чааж амжих юм бэ? Аа, бүгднгийн бууд чал. Бүгднгийн бууд. Хөөе, яа нэг бутгах чавар бодд юм бэ? Үгүй ээ. Гүй. Маш олон ирж байна. Яа яа яа. Цутгаараа, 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 цутгаараа. Ой ой. Йоо. За нэг аркарианууд тавьчих да. Тэнгэрээс бол эдэрийг гусна. Оо. Оо. Аркарианууд барах байлгүй дээ. Ма ма ма. Йоо. Гусаж байна дөө. Аркария forever. Тэгэхээр энэ хөгжимчид манай цэргүүдийг булааж авч явах байгаа. Тэгэхээр бөөнөрөө ийм зүйл болох их хэрхэв шүрчлэхгүй. Өтгсөн надаа метрийг л тавь. Зүгээр. Мэ. Ой ой ой.
요거 Зоо. За энэ ч бас нэлийн эвгүүдлээ болтхон дээ. Сэрэг талаас маш олон буунууд гарч ирсэн байна. Урд талд нь хамгаалагч нар энийг юу зогсоож чадах вэ? Энийг жаарлууд за хоёр жаарл тань гутлаа. Манай Минотавр Зевсигч за би энийг өдөртнө. Йоо, манайх нэг зур алж байна да. Гүй манай Минотаврыг бүгдээр аллаа. Яй. Уу! Бүгдийн нэвд. Ий зүйла. Тэр бидэрт ганцхан цэрэг тавьж өгсөн байна. Really? Ийц. Гэтэ бидэрт 3800 юм өгсөн байна л да. Тэгэхээр энэ ганцхан цэргийг бид нар юугаар зогсоочлох вэ гэхлээр зүгээр ганц л маа ингээ болоо. Болоо. Oh my god, хитэн талаас ганцхан цэрэг өгөх гэж бодсон чи. За боли. За ийм ухраас л бид нар за би гайхаад гэсэн юм аа. Ийм учраас л бид нарт ийм олон маш их мөнгийг за Минотавр Зевс хоёр ахтал за ойртож болохгүй гүгшүүл гол нь тайван. Ой гол нь тайван. Тэр энэ хоёр үхэжтэй ёо. Бурхан минь гэж. За би холоос л үзэхгүй бол ойроос бол барахгүй. Оо энэ араа. Оо артлаас нэг дээрээ алчдаг гинэ. За жи. Маа танаш. Оо эдэрт үхчих юм шүү дээ. Хой. Май. Хүүе. Флючи. За. Йоо, за тийм бэлгүүдээ бурхан байна. За тэгээ энэ хүү бичлэгийг үзсэн наа бүгэндээ маш хөөрлөө тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаад дараад хажууд байгаа хонхоо байдаг чүлэлээрээ тгснэр миний мэдээллийг цаг тухайд нь авах болно. Тэгээд илүү олон тайпсын бичлэг үзмээр байх юм бол мэдээж та бүхэн коммент зэгт өсөгт тайпса өргөжлүүлээчээ гэж хэлж болно. Тэгээд дараагийн тайпсын бичлэгээр бид нэртэй үзэх нэ үзэгчтэй. За тэгээд баяртай үзэгчтэй. Peace out.